Түүхэн харилцаатай холбогдох асуудлаар зочинтой ярилцсан. За энэ удаагийн ярилцлагад за энтиг судлалын төвийн тэргүүн за онцгой бүрийн эрхэт элчин доктор профессор Ниндава оролцож байна. Тэгэхээр Монгол энтигийн түүхэн харилцаа олон мянган жилийн өмнөөс тоологддгоо ер нь судлаачдын хувьд бол одоо түүхэн харилцааны ихэнх үеийг одоо хэдийнээс тооцож ерөнхийд дүгнэлт судалгаа гаргаж байна. За Монгол энтгийн харилцаа хамтын ажиллагаа хэлхээ холбоог бол эрдэмтдийн одоо судалснаар бол 3700-аас 10000 жилийн одоо хүрээнд авч үзэж байгаа. Хоёрыг хэлбэл одоо энэ хэлхээ холбоо бол күнүүчүүдийн үеэс одоо эхэлтээ. Күнүүчүүд бол Төв Азад очиод нэг хэсэг нь бол Европ, нэг хэсэг нь бол Аз одоо энэ Иран, Иракаар явсан. Тэгээд бол тэр эзэнт улсаа байгуулсан. Тэр үеэс нийтэн тоолын 400 одоо бас 70-аад он. Мөн дараа нь бол одоо бурхны шашин болвол Төв Азад дамжиж 3-аас 7 дугаар зууны үед Монголд нэвтэрсэн. Бас тэр нэг хоёр дахь хэдхэн албаа байж байна. За тэгээд манай лам нар бол 7 дугаар зууны үед бол энтгийн одоо 70-аагийн сургууль сурчаасан тэр асуудал байж байна. За бүр түүнээс өмнө бол одоо монголчууд бол одоо Төв Азад дамжиж энтгэг одоогийн одоо балбын нутгуудаар одоо суурьчаасан ийм юмнууд гэтлэг албанууд байдгийг энэ бол одоо 4000 орчим 3500-аас 4000 жилийн төвхтэй манай Монголын аймагуудаас бол одоо Ойрд, Крээд, Каси гэх мэт юм Миргэд гэх мэт юм одоо энэ аймагуудын одоо хүмүүс бол тэнд орж суурьсан. Одоо хүртэл бол ерөөсдөө бид над Монгол гарал үүсэлтэй гэж ингэж явдаг. А одоо хоёр талын эртний одоо түүхэн харилцаатай шууд холбогдох гол цөм бүс нутгийг одоогийнхоор бол аль хэсэг вэ гэж үздэг юм аа? Энтгийн одоо нэгдүгээрт нь бол энтгийн хойдлын нутг төр Гямлан сав газрууд байж байгаа. Одоо Бахвал Эренбүжгийн нутг одоо Ладак, Түржах хоочлаад бол одоо Лахвал Спити гэдээ бас Гямлан нэг сав газар. Тэгээд хоочлол одоо Бангладешийн Дээдлийн 8 мууч улс байж байгаа. Тэр бол одоо ингээд яг чигсэн Монгол гарал үүсэлтэй 30 орчим сая хүмүүсийн одоо оршин тогтнотог нутгаа гэж ингэж үздэг. А одоогоор 30 сая орчим хүн оршин сууж байгаа гэсэн үг үү? Тэгж байгаа гэсэн үг тий. А ер нь бол одоо нэлээд өндөр том зөвлөлт байна. Тий, энэ яг зүгээр бид нарын хувьд тайгүй их том. За 1.2 тэрбум хүнтэй энтгийн хувьд бол бас харьцангуйгаар бас нэг их том тоо биш гэж ингэж үздэг. А ер нь Монгол гаралтай энтгчүүдийн хувьд л одоо түүхэн ёс уламжил талаас нь авч үзвэл монголчуудаа адил төстэй олон зүйл байна. Ер нь би бол нэг юм ном бичсэн. Монгол энтгийн харилцаа хамтын ажиллагааны 100 гэсэн энэ ном байгаа. За энэ номдар бол одоо би өөрийнхөө судалгааг хийгээд энэ одоо монгол хүмүүстэй юугаа кичнээ зүйлээр ижил төсөөтэй байна уу гэдгийг судалгаа хийсэн. Тэгсэн чинь бол одоо нэг 60 орчим одоо зүйлүүдээр ижил төсөөтэй байна гэсэн ийм зүйлүүдийн судалгаа би хийчихсэн байж байгаа. Жишээлбэл одоо 93 наадмаа тэмтгэлж байгаа, морь уралдаж байна, поло тоглож байна. За морин дээрээс бол одоо тэд нар алчуур шүрч байгаа. За тэгээд бол одоо хэцтэй цагаан чанж байна, борцоо хийж байна, цаныхаа идэг дээжийг бол одоо өргөж байна. Одоо мөн түншлэн одоо аюутай байж байгаа. А одоо овоогаа тагч байна. Гэх мэтийн одоо олон ижил төсөөтэй одоо 60 орчим ийм зүйлүүд ижилхэн байна гэдэг би энэ номдараа ингээд гаргачихсан ингээд тэмдэглэсэн байж байгаа. А ерөнхийдөө тухайн ёс уламжлалаа доктортой хадгалж юу гэсэн үг вэ? Тэднээс бол доктортой. Тэд нар бол яг хэв Монгол хэл байхгүй. А гэхдээ бол ёс журам олон зүйлээ бол яг хадгалаад үлчичихсэн. Одоо бохирлж байгаа хоорондоо бохирлцгтаа бол нэг шарвар нэг юутэй шорт шиг юм өмсөж жагаад нэг бүс бүсэлж жагаад тэгээд барилдчихж байгаа. За овоогоо бол тань сүрхээ тагчихж байгаа. Жишээлбэл одоо хутхан гээл одоо биендээ дамжуулахад бол ингэ заавал одоо ишээр нөгж явах жишээтэй. Одоо хүүхдүүдийнхээ бүс бүсийг авч яаж шөнө орой үзэж гаргахт нь бол духан таарн заавал одоо тэг хар одоо хөө төрхэд гаргачих байх жишээтэй. Ийм одоо ёс журам ахуй амьдралтай зүйлүүд нь бол тэндээ хадгалагдаад үлдчихсэн байгаа. Харамсалтай нь одоо Монгол хэл хэдийн одоо үлдчих чадаагүй. А гэхдээ адил төстэй ямар нэг үг хэллэг байна уу? А яг нь ганц хоёр зүг үг хэллэгүүд бол байж байгаа. Тэнд бол тухайлбал ямар үг вэ?
энд бол жишээлбэл одоо аав ээж гэдэг нэг амтэрчээ юутай холбоотой тэр өгнө жоохон ижил төсөөтэй байна. За одоо тэр нь юуны Афганистаны хазаарчууд бол бүр өөр одоо толгой төрөө одоо мөр гэдэг бүр илүү олон хөхтэй. А энэ чигчүүдих бол яг нь ерөнхийдөө бол цохон. Үгэлг нь бол ийм байж байгаа. А шашин шүтлгийн хувьд ямар бөөгийн шашинтай байж байгаа тэднээс бол голтуу. Тэр нь бол одоо бөө яг одоо бол тэд нар бол одоо Крист тэн шишнтэй л те. Эдгээр нь бол одоо юуны Америкийн одоо мишнүүд очиад Христосын шишнтэй болгоч гэсэн юм. Яг хиндүү шишнтэй усудаас байж байна. А бурхны шишнтэй усуд бол нэг хоёр мужи байна тэнд. За тэгээ бусд нь бол бас богийн шишнтэй юм аягийн усуд бас байж байна. А монголчуудын талаар ер нь одоо ярьдгүү сонирхдгүү. Одоо нэг удаа би нэг оцсон чинь нэг тэдний парламентын гишүүн таны сайг хөдөлч. Яг одоо хэлсэндээ хөрдгөө усууд энэ төр гэдэг нь яг хагсан тавих маягтай тэгж ярихгүй юу. Уу та нэг яг андуураад байна үү те өөр хүнтэй л андуураад өгсөх байна гэдэгсэн чинь. Та одоо Монголын элчин сайд мөн биз дээ. Оо тийм гэсэн. Оо би танд л хэлж байгаа. Та нар бол одоо 300-аас 500 жилийн өмнө бид нарыг эргэж ирж авна гэчихээ тэр чигээрээ марцчихсан. Бид нар бол ингээл одоо хямлаа уулахан одоо хавцалт ингээд амьдрал байдаг. Та нарыг хит бидэрх юм болов уу гээл сарвчлан хараад байгаа. Та нар ингээд судлаа хэлчихэл алга болчихсон шүү дээ гэд. Тэгж хэлж байгаа шүү дээ. Тэгээд өөрсдөө бол Монгол гаралтай. Ер нь бол гадаад одоо нүүр царай, зан заншил би ийм байдлаар бол яг бид нараас ялгарх юм байхгүй. Надаа ингээд яваад очих төө чи юу нэг гадаадын хүн байдгийг шууд миний хажуу суу. Ингээд суцгаа гээл ингээд одоо өөрийнхөө зан заншлаар идэ ундаа бариад ингээд явчих. Яа мэд тавцтай. А ерөнхийдөө ахуй амьдралын хувьд ямар төвшөнд байх вэ? Ахуй амьдралын хувьд бол энэ эндхийн зүүн хойд тарийн мужийн улсууд бол бас Кристийн шашинтай, Англи хэлх сайтай. А тэгээд бол шууд Лондон болон Америкт бас суралцчихсан. А сэхэтнүүд нь айгүй мундаг боловсралтай. Эндхийн одоо парламентын гишүүд олон, эндхийн парламентын бүлгийн дарга хүртэл мөн одоо дээд доод танхимын одоо дарга хүртэл байсан. Ийм хүмүүс бол тэр зүү хойд арийн Монгол гаралтай улсуудаа сонгогдсон байдаг. А ер нь бол тэр сэхэтнүүд нь бол айгүй одоо сан. Ер нь одоо дэлхийн хэмжээний мундаг том сэхэтнүүдтэй. Парламентд бол нэг нийтдээ тэр 8 мужаас нийтдээ бол нэг 57-8 орчим одоо парламентын гишүүд энтхийн одоо дээд доо танхим төлөөлж суудаг. Асуудлуудыг босгоод ингээд ярил одоо тэд нар ч айгүй хүчтэй ярьдаг. Бас нөлөөтэй юм одоо хүмүүс байдгийг. А ер нь адил төстэй бэлгэдлийн зүйлсээ аль хэрэг хадгалж одоо хамгаалж байна? А бэлгэдлийн зүйлүүдээ яг хөө зүгээр тэнд бол овоо маваа байдгийг. За тэнд бол одоо бас нэг овоо тэгээд яг хөө нэг хурдан мориултыг темирхэн өмнөдгээл хадгалж үлдсэн байдгийг. Ховцнуудаа яг хадгалж үлдсэн байдгийг. Лалайхан бол одоо Монгол энэгээ гуталтаа Монгол тийм аягийн гуталтаа одоо хүртэл хадгалж үлдчих чадсан байдий. Яг хөө нэг морь имэйлдэг имэйл тэр дөрөө мөрөө за тэгээд тэр одоо дээл хувцсан бол одоо бас үлдсэн байна бас. Цаашдаа одоо хоёр талын бас харилцаа хамтын ажиллагаанд иргэн нөлөөллийг үзүүлэх талаасаа энэ харилцан уламжлал түүхэн уламжлал хадгалахад юунд илүү их анхаарах шаардлага байна? Ер нь бол монголчууд бол одоо юу гэж ярьдаг штэ. Ер нь одоо гуравтгч хөршийн одоо бодлого эндхтэй бол бид нар бол одоо юуны одоо эндхгүйстэй бол одоо бид Монгол бид манай хоёр бол одоо соёлын том харилцаатай оюун санааны хөршүүд. За мөн төрчлэн одоо стратегийн судлалын одоо түншүүд ийм одоо том орн тэгтээ ийм том орны одоо 30 сая хүн нь бол өөрсдөө Монгол гэж гаралтай гэж үздэг энэ үед бол одоо тэр гисгүүдд бол одоо манай монголчууд өөрийнхөө одоо бодлогыг сайхан таниулах, дэмжлэгийг авах, эндхийн засгийн газарт бас нөлөөлүүлэх энэ ажилт бол одоо тэр хүч бол аюулгүй том юм хүч одоо манай Монголд байна гэдгийг одоо бас өнөөдөр яриагаар би тэмдэглэж хэлье гэж бодчих. А тухайлбал дэлхийн гайхамшигт тосгддаг Тажмахалын хувьд хэтэл одоо Монголын бас үүхтэй яваа хэрэгтэй. Тэр бол бас одоо Монголын одоо 5 эзэн туус байгуулагдлаа. Цагаатан эзэн туусаас салбарлан гарсан
одоо Монголын эзэнт улс гэдэг интгэхэд 1500 гаад оны үеэс эхэлж байгуулагдаж 200 жил тогтсон. За тэр цагаатаа эзэнт улсад бол Монголын эзэн Бабар хааны тэр эзэнт улс бол өөригөө бол би Чингис хааны хүргэн аа мун түнчлэн цагаатаа хааныг дагалтаж Төв Азад оцсон. Одоо тэр Монголын барлаас одоо аймгийн бас одоо гаралтай тийм хүн гэж ингэж өөрийгөө үздэг. Тэгэхээр энэ бол бас манай Монголын эзэнт улс Монгол гэдэг чинь одоо л яг л Монгол гэсэн үг яг л жоохон юу урдуу одоо перс хэлээр могул гэж хэлчихэж байгаа. Яг эцэг үндэстээ бол Монголын эзэнт улсын одоо 200 жил одоо энтхэг за түнчлэн Пакистан, Бангладешийн нутгаар байгуулагдсан салбар тавьд байгуулагдсан айгүй том эзэнт улс. Манахаас бол одоо шууд англичанууд бол залгаж авч Английн колоничлалт бол одоо 200 жил бас байсан. Тийм утга учиртай байгаа маа. А одоогоор 92 талд Монгол энтэг судлалын чиглэлээр ажилладаг төвөгчид судлаачид олон байна. Яг хөө энтэгт бол байна. Энтэгийн жавхлал нэрүгийн их сургуульд бол одоо Монгол судлалын төвөгж байна. Тэнд бол одоо оюутнууд бол Монгол хэл үзэж байна. Монголын төвөгж үзэж байна. Бас хэд хэдэн хүмүүс бий болж байна. Ялангуяа одоо худалдаа эзэнсгийн хамтын ажиллагаа өргөжөөд хөгжөөд ингээд ирэхт бол одоо Монголоор мэрэгдсэн хүмүүс бол энтгэтийг хэрэгтэй болно. Хамгийн гол нь бол зөндөө усад бэлтгэж болно. Хамгийн гол нь сургуулийн төгсөө таана ажиллах уу гэдэг асуулт ажлын байрны асуудал гардаг учраас бол яхан зовлонтой. Одоо энэ зовлон бол одоо 2 орны худалдаа эзэнсгийн хамтын ажиллагаа хөгжиж байгаа энэ үед бол бүрэн одоо алга болж энтгчүүд бол ихэнх хэмжээгээр одоо монгол хэл үзэж одоо Монгол энтгийн хамтын ажиллагаанд орох боломжийг бол нэгдэж байна гэж үзэж байна. Тэгэхээр хоёр улсын хувьд 1955 онд дипломат харилцаа тогтоосон. Хоёс хойш одоо харилцаа хөгжилд бас тодорхой ихэс өөрчлөлтүүд гарч байна. Оо энэ чи одоо 64 жил болж байна шүү дээ. Одоо дипломат харилцаа тогтоогаад. Тэгэхээр анхны одоо тогтоосон байдлаас одоо өнөөдрийг үзэхэд бол одоо анхны үед бол одоо 60-аад оны үед бол бид нэг соёлын хилцээртэй байлаа. Соёлын хилцээрийн дагуу нэг ганц хоёр жүжигчэд нэг ганц хоёр одоо зохиолчд тийм л юм солилддаг байсан. Тэр үед бол манай социалист систем тед нар бол зах зээлийн эдийн засгтай байлаа. Тэгэхээр бол үндэс төрлийн үед бол яхан өөр өөр байсан. 90-аад оноос хойш бол одоо манай хоёр орны хооронд бол үндэс төрлийн асуудал ялгаа зөрөө байхгүй болсон. Хоёлаа одоо зах зээлийн шилжиж орсон олон намын системтэй энтэг бол одоо тэгээ наазад бол одоо арчлах хөгжүүлснээр нэг зүгээрд ордог олон намын системтэй тэр намын систем бол Монголд бас бий болсон. Тийм учраас 90-аад оноос хойш харилцаа хамтын ажилтгаа бүх салбарт бол өргөжин хөгжиж ирсэн. Одоо бол жил болгон бол одоо манай 50-60-аад хүүхдүүдийг энтгийн ихтэй сургалт хүлэн авч суралцуулж байж байна. Энтгийн техник эдийн засгийн одоо сургалтаар бол манай Монголын бол 200 гаруй одоо хүмүүсийг давтан сургалтанд хамруулж байна. Жишээлбэл өнгөрсөн жил би одоо төрийн нарийн бичгийн дарга манай Яамзын төрийн нарийн бичгийн дарга нарыг би аваад энтгэд нэг 7 хоног сургалтанд хамраад ирсэн. Бас их сонин хоёр хөрш орноос гадна байгаа хоёр хөрш орнтой бол одоо хамтын ажил оршилтдаг ийм орны одоо өнөөгийн эдийн засгийн байдал, улс төрийн байдал тэр хөгжлийн бас нэг хараад ирэхэд бол хүн нэг нүдэрээ хараад ирэхэд бол бас үзүүлжтэй харуулжтай орны нэг бол энтэг орн байгаа маа гэж. А эдийн засгийн хөгжлийн төвшнгээр одоо дэлхийд хэдгүүрт тооцогдож байна? Ер нь бол яг зүгээр одоо хятад бол одын эдийн засаг хурдцтай байна. Хятадтай өрсөж байгаа орн. Эдийн засгийн одоо дундч өсөлт нь бол 7% байна. Валютын одоо чанар чансаа хулдан авах чанарын хувьд бол дэлхийд 3 дугаард орж байна. Ер нь бол мэдээллийн технологи, програмч хангамжийн хяналтаараа бол дэлхийд 1 дугаард орж одоо бүх улс орнуудыг араас нь хөшөөлчихөж байна. Ийм л одоо хөвшөлтэй байна да. А энтхийн эрхээ сайд Монгол дайчилсанаас хойш бас тодорхой хугацаа өнгөрч байна. Тухайн үеэс хойш одоо хоёр талын харилцаанд бас тодорхой дэвшлүүд бий болж байна. За Мойди бол энтхийн анхны ерөнхий сайд бол Монгол дайчилсан. Ер нь түүхэн айлчлал болсон. Түүнээс өмнө бол энтгийн ерөнхийлөгч, дээд ерөнхийлөгч сайд нар их айлчлалдаг байлаа. Энтгийн ерөнхий сайд бол анхудаа Моди Монгол дайчилсан. Модигийн айлчлал бол 1 сая тэрбум Америк, 1 тэрбум Америк долларын зээл, хөнгөлтэй зээлийг манай төгсөөр амалсан. За мөн түншлэн бол одоо энд бол мэдээллийн технологи аутсорсинг одоо төвийг бол байгуулна
шавын тавьчихсан байгаа. За эдгээрийг одоо хэрэгжүүлэх үүднээс бол одоо газрын тэр одоо энтхийн нэг тэрбум Америк долларын энэ зээлийг бол Монгол Улсын засгийн газар газрын тосны одоогийн газрын тосны үйлдвэрт ялангуяа одоо нефтийг бол босруулах энэ чиглэлд одоо ашиглахаар одоо бүх юмнуудыг одоо бэлтгэлтэй хангаад эхэлж байна. Энтхийн одоо төлөөлөгчд бүгд одоо энд удаа хилцээр хийгээч асуудлаа шийдэж байна. Одоо албан ёсны хамтаараа бол одоо ингээд 4 сар байгуулж байна. Ингээд үйлдвэрлэлээ бол одоо ажиллагааг бол 5-6 сараас ингээд эхлэхэд бүл бэлэн болоод байж. Аац орсны төвийг бол утгахгүй бол одоо барилга баш ингээд байна гэсэн ийм одоо юм байдалтай байж байна. Ер нь бол одоо модигийн ажил бол нэг шинэ үеийг нээсэн. Хоёр орны худалдаа эзэнсгийн хамтын ажиллагааг хөгжүүлэх, шинээр одоо хамтарсан үйлдвэр байгуулах, энтхэн зээлийг зөв зохицтой зүйл ашиглахад бол одоо модигийн ажил их чухал ажил болтой болсан гэж үзэж байна. А өөр аль салбар чиглэлд одоо хоёр тал илүү хамтын ажиллагаагаа хөгжүүлэх бодит боломж гарц байна гэж. За үүнээс гадна одоо боловсролын чиглэлд энтх бол одоо хинди, англи хэл дээр одоо сургалтыгээ зэрэг явуулдаг. Өөрөөр хэлбэл энтхэн сургалтын төвшин бол ер нь яг Европын баруун өрнөтийн орнуудын төвшөнтэй байдаг. Тийм учраас Монголд бол хамтарсан 10 жилийн сургууль байгуулах, Монголд бол одоо бас мэдээллийн технологийн дээд сургууль байгуулах, мөн түншлэн одоогийн өнөөгийн байгаа одоо техник одоо юуны техникийн дунд сургууль улам өргөтгөг ийм чиглэлд бол одоо боловсролын чиглэлд бол одоо их чухал ач холбогдол гэж байна. За дараагийн нэг зүйл бол одоо хөдөө аж ахуй газар тариалан одоо хөгжүүлэх, мал аж ахуйг бас хөгжүүлэхд бол одоо ийм зэм авах, имийн салбарт хамтын ажиллагаа одоо газар тариалан усалттай газар тариалгаас бид нь бол 1 гектараас бол 50 одоо центнер ургац авдаг орон шүдэ базраар. Тэгээд жилд 2 удаа тэгээд ургац авчих нэг талбаагаас бол ийм онцлог. Тэр туршлага бол манад айгүй гэж А хоёр талын төрийн бас байгууллагууд олон нийтийн байгууллагууд хоорондын харилцаа бас идэвхтэй байж чаддгүй. Олон нийтийн байгууллагууд идэвхтэй байна. Жишээлбэл нөгөө саяхан одоо нэг хоёр өдрийн одоо манай Монголын кевл мэдээллийн одоо 20 хэдэн хүний хүмүүс бол идэвхтэй ажиллаад ирлээ. За энэ бол одоо олон нийтийн байгууллагуудын хамтын ажиллагаа шашны шугамар одоо манай жуулчд их явж байна. За мөн төвчлэн имлэгэн салбарт манай хүмүүс өвч хүмүүс их явж энтхэн одоо том том имлэгэн газруудад одоо жаахан хямдхан шиг одоо апрессүүдийг одоо илэг суулгах за өөр янз бүрийн олон апрессүүдийг энтхэд чийлгүүлж байж байгаа нүднээр бол маш их сайн байгаа. Ийм юм салбарууд манай монголчууд энтхэд очиж одоо имжтэй хийлгүүлж байгаа зүйлүүд бас их байна. Энэ бол одоо бас шинэ зүйлүүд юм те. А иргэд харилцан зорчих байдал ямар төвшин байдаг вэ? Одоо энтхэн өмд хэсгэд бол нийтээ 500-аас 600 удаа зам нар суралцж байна шүү дээ энтхэд. Зөвхөн манай л Монгол зам нар. Тэгэл одоо аялал жуулчлаар зөндөө хүмүүс очиж байна. За манай Монголд ч гэсэн одоо энтхэн одоо 5-6 удаа ресторан гуанзнууд ажиллаж байж байна. За энтхэн одоо нарийн мэрэгжлийн улсууд бол манай олон салбаруудад ажиллаж байна. Оюутгаач ажиллаж байна, 5-7-аач ажиллаж байна. За мөн түншлэн манай ихтэй сургуулиудад одоо багшилж байна. Эднүүс бол хувийн байгууллагууд тоорттой контакт харилцаа холбоонд ороод гэрээ байгуулад цалин мөнгөний манайхан төлөөд ингээд энтхийн нарийн мэдрэгдлийн олон багш нарыг бол авж байна. Тэд нар англи хэлтэй уулзрас бол их цахан боломжтой, зохимжтой ийм зүйлүүд болж байна. А цаашид энтхийн талаас Монголд одоо ямар чиглэлээр илүү хөрөнгө оруулалт хийх, хамтарч ажиллах сонирхол илүү ажиглагддаг? Ер нь бол энтгчүүд бол ямар л бол ямар салбарт бид нар хамтран ажиллахад бэлэн байна. Та нарын сонирхлоос л бид нар бол таанус илүү аль салбарт одоо хөрөнгө оруулалт хийлгүүлмээр байна гэсэн ийм хандлага бол гаргаж байгаа. Тийм учраас бид нар өөрсдөө тодорхой санал хэлэх юм бол бид нар бол энтгчүүд бүх салбарт бол одоо өөрийн эзэнсгийг сайн хөгжүүлж чадсан бүх салбарын үйлдвэрүүдтэй уулзраад ямар л бол ямар салбарт орохд бол бэлэн байна. Ганцхан бид нар бие илүү таних хэрэгтэй байна, илүү мэдэх хэрэгтэй байна. Одоо энэ хамтарсан одоо энэ нефти одоо газрын тосны эрх үйлдвэрээ байгуулахд бол нэлээд олон одоо энтгчүүд орж ирхэн мэдээж тэгэхээр энгээр дамжуулаад манай хоёр орны хүмүүсийн хоорондын бие таних мэдэх ойлгох асуудлуудаа улам нэмэгдэнэ гэж ингэж одоо үзэж байна.
Энтхийн өнөөгийн улс төрийн нөхцөл байдал ямар байна? Ойрын үед бас парламентын сонгуулийн нэгэн хэсэг чигтэй байх шиг байна. Энэс хамаарч бас тодорхой үйл явц зөө дөрөнгөө. За яг хөө энтхэд одоо ээлж сонгуул нь одоо болох гэж байна. 4 сарын 11-ээс одоо 9 хоногийн дараа сонгуул нь эхэлнэ. Тэгээд 5 сарын 19-нд дуусна. Ойр гэдэг энтгчэн бол одоо 29 мужтаа 7 одоо төвийн газар нутгтаа 1.2 тэрбум хүмүүсээс бол 900 сая хүн сонгуульд оролцсон гэж байна. Тэгээд 900 сая хүн яг 523 хүнд ингээд хуваахаар нэг тойргийн хүн ам бол дундчаар бол 1.6 сая болж байгаа. За манай монголчуудын одоо бүх одоо санал өгдөг улсуудын тоо бол 2 сая орчим байна үү? 2 сая ч хүрэхгүй байгаа бах тийм үү? Ингээд харьцуулж үзэх юм сайн үү? Тэгэхээр энэ ийм олон сая хүмүүс сонгуульд оролцох учраас сонгуулийнхаа өдрүүдийг бол эндэгчүүд бол 7 өдөр ингээд хийхэд төлөвлөсөн байж байгаа юм. Ягаад гэвэл энэ бол аюулгүй байдал, одоо цагдаа зэрэг хүчтэйгээ өө зөв хуваарлах тэр үднээс 7 өдөр сонгуулийг явуулна. 5 сарын 19-нд хүртэл. Тэгтээ бол дөнгөө бол ганцхан өдөр гаргана. 5 сарын 23-ны өдөр бүгдийн нэг өдөр зарлал. Яг нь одоо автомат юугаар ингээд зарлж гэх юм. Ийм зүйлүүд яв гэж яригдчих байна. За сонгуульд бол одоо хоёр том гол нам өрсөлдөж байна. Нэг нь бол Парди Жанта нам буюу өнөөдгийн засгийн эрхэнд байгаа одоо Модигийн нам. Нөгөөх нь бол дээр үес бол одоо энэ бас тусгаарлагдлаа олсноос хойш засгийн эрхэнд байсан үндэсний конгресс нам. Энэ хоёр намын хооронд бол гол өрсөлдөлттэй болно. Энтхэн одоо парламентын сонгуульд нэр дэвшигчтэн тодорхой болсон гэсэн үг. Болчихсон гэсэн үг. Одоо үгүй болчихсон гэсэн. Яг л одоо 11 хоногийн дараа сонгууль хийх гэж байна тий. Мөн төрчлийн нэг 5 мужид бол одоо бас энэ нийтийн сонгуульд хам 5 мужид сонгууль бас давхар болгож байгаа. За тэгэхээр бол ер нь хүмүүс бол ярьж байна л дээ. Энэ энтхэн судлаачид энтер бол за энтхэн сонгуульд бол өнөөгийн одоо засгийн эрхэнд байгаа Модигийн нам бол дахин одоо сонгогдох хөлөө ажиллагдчих байна. Гэхдээ хуучин ойд 282 судал авч ясан бол 523-аас 283 судал авч ясан бол одоо бол тэр тоо бол яхан доошоо буух нь. Гэхдээ бол засгийн газар аа одоо ямар нэгэн жижигхэн одоо улс төрийн намуудтай хамтраа ч юм уу, Алискуу хамтраа ч юм уу засгийн газараа ингээд байгуулад үргэлжлүүлээд ажиллах боломж ус харагдчих байна гэсэн үнэлгээ дүгнэлтийг бол одоо энтхэн судлаачаад энтер хийж байгаа юм байдлаар зэгцэж байна. А одоогийн эрх баригчт нь бодлогын хувьд бол ямар чиглэлийг илүү баримтлах вэ? Энэ бол баруун төвийн одоо нам. Яахан барууны одоо нам гэсэн үг шүү дээ, тийм үү? Тэгээд энэ нам бол хамгийн гол нь эзэн засгийн одоо реформуудыг нэлээ хүчтэй реформуудыг хийсэн. Мөнгөө бол солисон. Ер нь одоо засгийн эрхэд гарын аваал том том өөрчлөлтүүдийг хийсэн. Энэ нь бол одоо бас ард түмэнд бол одоо цайнтай муутай байсан. Энэ ихэнх улсууд нь бол энэ реформыг бол зөв байна. Энтх улсын одоо нийт хэмжээгээр одоо нэгдсэн ийм сайхан татварын системийг бол тогтоолоо. Энэ бол одоо бас зөв боллоо гэсэн ийм зүйлийг бол энтхийн одоо юунд нь бол одоо ард түмэн бол дэмжиж иймч байгаа дэмжиж байгаа учраас бол дахин одоо сандлаа энэ намын төлөвтэй байна гэж ингэж бодсон. А ер нь одоо парламентын сонгуулийнх нь үр дүнгээс хамаарч бүс нутгийн хэмжээнд гэдэг юм уу Монголтой харилцах харилцаанд ямар нэг нөлөөл байх вэ? Ер нь ямар ч одоо улс төрийн хүч засгийн эрхэнд гарахд бол тэр бол одоо ямар ч нөлөө байхгүй. Конгресс нь ч гарна уу, жанта намч гарна уу, өөр одоо намууц гарна уу гэдэг бол яг л бид манай хоёр улсын харилцаа хамтын ажиллагаа хэлхээ холбоо бол хэдэн зуун мянган жилээр яваад ирчихсэн. Энтхийн одоо эртний ном судрууд бол Монголд бол хүрээд ороод ирчихсэн. Зарим нь Монгол болчихсон. Ийм сайхан үед бол одоо хянгуу гарч ирээч гэсэн хоёр орны харилцаа хамтын ажиллагааг бол өөрчлөх боломж байхгүй. Тийм сонирхолтой бол энтгч байхгүй, манай оронд ч байхгүй. За баярлалаа таны ажилд амжилт. За. За энэ удаагийн зочны ярилцлагад энтэг судлалын төвийн тэргүүн Зоон цөвгөөд бүрэн эрхт элчин доктор профессор Нямдаваа оролцож за Монгол энтэгийн түүхэн харилцаатай холбогдох зарим асуудлаар ярилцлаа. За хөтөлбөр